Парламент хүргье. За энэ зэлийн гэрээг бол одоо дэмжиж байгаа. Зам тээврийн яамнаас энэ 20-30 жилийн насралтаа болсон энэ замуудыг өнгөрсөн 30 жилийн хугацаанд дээлийн цорхо шиг нөхөж ирсэн. Ямар ч үр дүн байхгүй байсан. Энэ жилээс ингээд шинэ хүчилт хийгээд ингээ явж байгаа нь одоо зүүн тийшээ А501 гэдэг энэ зам дээр ямар их аваар усал гардаг байлаа. Ямар их олон хүн эд материал амь насаараа хохирдог байлаа. Энэ бол одоо би зөв зөвтэй зүйл гэж ингэж бодож байна. А сая ингээд өнөөдрийн чуулганы хуралдаан сонсож хахад сууж хахад хоёр одоо юм яригдчихсэн шүү дээ. Нэг нь одоо улсын хурлын дарга одоо хэлсэн. Би одоо 5 хоног орон нутагт ажиллаж энэ цасцууд энэ нөхцөл байдлыг газар дээр нь мэдэрчээд урчин ирлээ. Сая улсын хурлын дарга юу гэж хэлсэн гэхээр энэ нефтийн компаниуд түлшээ нөөцөлцөн байна гэж яриад байгаа юм. Энэ хэрвээ үнэн бол бас арай хэтэрч байгаа юм шүү ер нь. Хөдөө цасан дунд, цасан далай дунд нэг портортой балга бензин хийгээд цасан цоогдсон, жоохон зүтгэх гэхээр балга бензин дуусчих гээд үлээ үлээ үзээ зогсож байгаа хүн тэнд амьдэрч шít. Явж шít. Амьдралын төлөө. Тэгэхэд энэ нефт экспортлж байгаа энэ компаниуд нь төрөөс тусгай зөвшөөрөл авж энийг ингэж хийчээд тэгээ одоо нөөцлөөд энэ ард түмнээ бодохгүй бол нараа л би бол хэчээн гэж ингэж бүр сая сонсоод бүр үнэхээр игдүү хүрлээ. Яасан арилцсан дотор төмтөө хүмүүс үү. Сая зам тээврийн сайдын үгэн дээр нэг юм гарч шít. Нислэгийн тийзний үнэ буурсан гэж. Энэ үнэн. Ард түмэн юу гэж ярьж вэхээр Монголоос мориор ч хамаагүй хил гарчих юм бол хамгийн хямд тийз дээр очтгоо гэж. Тэгээ энэ өндөр байсан тийзийг буулгасан шалтгаан нь энэ онгоцны бензиний үнийг бууруулахад төр өөрөө оролцоод аж ахуйн нэгж байгуулад тэр бол энэ үнийн өсөлтийн бас нилээдгүй хувийг эзэлж байгаа юм биш үү. Дээрээс нь энэ салбарт өрсөлдөөн оруулаад ирсэн юм биш үү. Зам тээврийн яам. Тин шиг одоо энэ нефтийн энэ экспорт импортын дээр одоо бид нар бол ер нь бас нэр жоохон бодолтой хандахгүй бол ингээд нэг хідэн компани. Одоо энэ дотор орж ирээд ингээд янз янзын одоо зовлонгийн сонсчл байна. Засгийн газрын эхний ээл тэр одоо нефт үйлдвэрлэдэг улсуудаас очиж гуйдаг юм бэ. Нийлүүлэлтийн гуйдаг юм байна, үнийн гуйдаг юм байна. Одоо оруулаад ирсэн нефтээ түгээгийг чөгөөч гэж энэ аж ахуйн нэгжүүдээс гуйх болж байгаа юм биш. Тэгэхээр бид одоо бас энэ ард түмний өмнө тулгамдаад байгаа энэ зовлон бол ойлгож мэдэрч бас хариу арга хэмжээг авмаар бол санагдаад байна. Хөдөө орон нутагт цасан далай байна шүү. Тэгэхээр өнөөдрийн энэ чуулган дээрээс ингээд их хурлын даргаын хэлсэн үгийгч тэр салбарын сайдын энэ салбар дээр бас ахиц гаргасан энэ жишээг бид ер нь бас жоохон дараа дараагийн салбарууд дээр ч гэсэн ер нь бодмоор юм биш үү гэж би асуулт ихээсээ илүү үг хэлмээр санагдаад хэлж байгаа. За, Этрат гишүүн хэлж байгаа асуудлаа олон байр суурь дээр хэлж өглөө. За, зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Нямагийн их болд гишүүний өрлөгээр хусцаан цогцлох газрын албан хаагчдын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс ажил амжилт сайн сайхан бүгдийн дэдийг хүсэн гэрэё. За, хусцаан руунд одоо тах хөвжүүлж байгаа байгалийн хамгаалж байгаа иргэдийн маань төлөөлөл бас улсын хурлын үйл ажиллагаа танилцж байна. Одоо 1992-оос 2000 онд одоо тахи нутгшуулах ажлыг зохион байгуулсан. Анх 15 тах хэржсэн бол одоо нийтдээ Монгол улсын хэмжээнд 800 гаруй тах одоо болон өвчж өсөд байгаа. Үүний 400 гаруй нь бол одоо хусцаан руунд одоо нутагшаад байна. Ийм болохоор одоо энэ Монголын ард түмэнд өмнө дэлхийн нийтэд одоо тахи нутгшуулах ажлыг олон улсын жишг болгон одоо хөгжүүлж хийж байгаа. Эрхэм байгаль хамгаалагчид та бүдтэй улсын хурлын гишүүдийн хаанаас амжилт сайн сайхан бүгдийн дэдийг хүсэн өрөөё. За, гишүүд асуулт асууж үг хэлж дууслаа.